Уулантыг самрыг! Самрыг! Öçün Allah! Öçün ben! Theater is one of the greatest contributors to the development of film. Маш хурдтай хөгжсөн кино урлагтай Монголын үзэгчдүүд үнэхээр 1910-аад оны үед танилцсан байгаа. A cinema or movie theater is a building that contains an auditorium for viewing films for entertainment. Until the introduction of new technology, videotapes were mainly used for cinematography. Cinema equipment was first brought into Mongolia in 1921 along with a few films. За энэ үед манай Улаанбаатар хотод тухайлах юм бол консул, линдинж, мөн одоо өмнөд хойд хятад шианзууд тэгээд Монголд байсан элчин сайдын консулын газрууд кино гарч ирсэн байгаа. As motion picture was unheard of before, Mongolians used to call it shadow play, and cinemas were free for everyone. After this, Mongol Kino Studio was opened in 1935, pioneering the Mongolian film industry. Дэлхийн кино урлагийн түүх бол 100 гаруй жилийн уламжлалтай гэж үздэг тийм ээ 1895 оноос. Айгууслын өмөр луйлмгд хоёр хүн бол энэ кино бүтээж гаргасан юм түүхтэй шүү дээ. Гэтэл Монгол кино үйлдвэр бол 80 жилийн хавыг тэмдэглээд ер нь удаагүй байгаа. Өөрөөр хэлэх юм бол кино үйлдвэр бол залуу үйлдвэр гэдэг гэж хэлж болох юм талтай. Тэгэхээр Монгол кино үйлдвэрийн үндсийг тавьсан суурийг одоо буй болгосон хүмүүс их юм бол яахын аргагүй одоо Оросын киноны уран бүтээлчд байсан. The film Mongolian Lad premiered in 1936 with the help of Soviet filmmakers. Тэгэхээр зарим хүмүүс үл ярьдаг л да 36 онд хийсэн Монгол хүү гэдэг кино байдгийг. Тэр киног бол Монголын анхны кино. Тэр Монголын анхны кино биш байхгүй. Тэр бол лим фильм кино үүдээ өөрийнхөө зохиолоор өөрөө найруулагчаа гаргаад өөрийнхөө хөрөнгөөр хийсэн. Одоо үйл явдал нь бол Монголд болж байгаа үйл явдал. Тэр чигээр манай Шаротын цэвэн одоо гэж алдартай жүжигчин байлаа. Тэр цэвэн гоголороо тоглосон. Ийм юм. Тэгээс яг юуныхаа хуваар бол одоо оюуны эрхийн гэдэг юм уу тийм ээ? Гэдгээрээ бол Монгол кино биш. Лим фильм кино үйлдвэрийн бүтээл. Тийм би. Улаан хар яргаж өгöd. Enkhdelger.N бол энэ. Enkhdelger.N. Орсны мэндэ амрахага хайрахата олма минэхо алсахасаяхати мэкчиулэдэ. Лим фильм кино үйлдвэрийн тухайн үедээ орон сайны өдөртөгч байсан Петровский гэж хүн бүр том статья бичсэн байдгийг. Энэ киног бол бид нар Монголын ард түмэнд бэлэг болгож хийж өгч байгаамаа гэж. Тэгэхээр энэ бол бас их том ач холбогдолтой кино. Ягаад гэвэл анх ерөөсөө кино яаж авдгийм бэ? Кино гэдэг юу юм бэ? Яаж бүтэгдгийм бэ гэдгийг манай Монгол кино үйлдвэрийн энэ дөнгөж ажилд орж ирсэн анхны уран бүтээлчд, анхны ажилчдууд өөрийнхөө биеэр мэдэрч нүдээр харах ийм боломжийг олгосон байхгүй. Өөрөөр хэлбэл Монгол кино үйлдвэрийн тэр залуу хүмүүс бол Монгол хүү кинонд ажилласнараа киноны одоо нэг курс төгссөн гэж хэлж байна. Энэ талаасаа бол Монгол хүү киног бол нэг том ач холбогдолтой кино. After this, Mongol Kino Studio produced and premiered their first film, Norchmas Road in 1938 and Wolf in 1939 respectively. Төмрийн нацаг дөрж гэж одоо манай баг нацаг дөрж гэж нэрлэдэг байсан зохиолч тухайн үе өөрөө нариулаад тэгээ зохиолчин учраас бол нэг уран бүтээлийн юм руу их төвтэй орсон киноны онцлогийг төргөн хугацаанд дотор ойлгож өөрийн болгосон ийм онцлогтой хүн байдаг.
Throughout the years, the Mongolian film industry developed greatly, as well as the actors in the film crew, who gained much experience. However, they faced quite a few technical difficulties when presenting the films to the public. За тэр үед кино театр гэж байгаагүй. Хөдөөгөр нүүдэлж явдаг байсан. Тийм учраас нүүдлийн кино механик гэж юм нэг том гарч ирсэн. Энэ нүүдлийн кино механик гэдэг хүн бол кино зураг өөрөө ачаад, аппарат техник ачаад, тэгээд морин тэрхтэй тэрнийгээ өөрөө хойллоод тэгээ одоо энэ хороо хорны улаан болон сумын улаан болон энэгээр одоо явж үзүүлдэг байжээ. Одоо өндөр оршигд байсан тэр үед. Одоо төсвөрийн музей, туул рестораны наахын талд иллюзион гэж одоо нэг тийм кино театр гарч ирсэн байгаа юм. Энэ иллюзион гэдэг кино гардаг газрыг 1935 онд худалдаж яваад ард кино театрыг байгуулсан. Ингээд анхны кино театр бол 1935 онд Монгол улсад байгуулагдсан юм аа. A number of other movie theaters opened throughout the years, Ard, Sansar, Hudlmur, Od, and Tingis, which greatly helped in increasing the production of films. As a result, the Mongolian film industry blossomed, and in 1990, there were over 100 films made in Mongolia. (1900) одоо 80-аад он хэд Монголд 27 кино театр 500 гаруй нүүдлийн кино үзүүлэлтээр ажиллаж байсан. Энэ ийм түүхтэй. Аймаг болгон кино театртай. За Улаанбаатарт бол үндсэндээ 7 кино театр ажиллаж байсан. 1990 is the peak of Mongolian filmmaking history. However, development of the Mongolian film industry had halted until the 2000s. Монголын урлагийн одоо төвшин болвол энэ 90-ад оны донд үеэс эхлээд унсан. Манай нийгэмд өөрчлөлт гараад бүх юм одоо өөрчлөгдсөн. Тэгэл хүн бүхэн л одоо нэг тамхтай нэг студи гэсэн юм байгуулж аваад кино хийсэн. Тэр бол зүгээр хүслэн сайхан байсан. Боломжийн чадлын хэрэгээр ашигласан хэдий боловч уран бүтээлийн төвшин бол унсан байна. Тэгээ Монгол кино үүдэгчнүүд бол тэгээ зааж тарж батрахын өмнө бол техникийн хувьд баазын хувьд бол муугүй байсан л да. Зүгээр 10 жил кино хийх тийм одоо материал техникийн бааз одоо халис тийм ээ дууны халис, дүрсний халис энэ төр бол Монгол кино үүдгийн нөөцөнд байсан байхгүй. Ингээ уналтанд ороод. За зарим кино үзүүрийн байгууллагууд бол хувьчлагдсан. Янз янзын одоо өөр хэлбэл зарим нь одоо банк болсон, зарим нь одоо өөр одоо компани эзэмшилд очсон. Ингээ тухайн үед нэг хэсэг 10 шахам жил кино үзүүрийн байгууллага ерөөсөө уналтанд орсон. Ингээд нэг жоохон уналтанд орсон дараагаар кино бүтээх ажил сэргсэн. Кино уран бүтээлчид олноор төрөнг орсон. Ялангуяа энэ киноны салбарт залуу уран бүтээлчид, залуучууд их төрж орж ирсэн. Тийш явж ирсэн тийм ч амар биш байна. Хайж өгөх гэсэн. What he said.
this? That is a boarding pass. Economy Plus. Pretty good. Don't say I never did anything for you. Cool. Why is my name on it? You are the lead on this task force. You made the caller, so you will be accompanying Mr. Serik Ibraev to Mongolia. Mongolia? Despite many obstacles, the Mongolian film industry was restored to its former glory. Now, Mongolian filmmaking is developing rapidly, and our movie theaters are presenting foreign films, which has set the standard for the film industry in modern times and ever expanding their business. (21-р) зууны шинэ үеийн Монголын залуу киног авч явах тийм залуу уран бүтээлчдүүд төрж гарч байна. Эднэрийг харин их хооронд нь сайн уулзуулж ингэж уран бүтээлийн одоо хэлэлцүүлэг ийм юмнууд л зохион байгуулах ёстой юм байна гэж надад сүүлийн гэж бодогддог бас л доо. Одоо жижигхэн кино наадмууд их зохион байгуулж байна. Тийм ээ 48 цаг гэдэг олон улсын хэмжээний байна, загснууд гэж байна. Тэгээд энэ ч нэг хэрэгтэй. Би Монголын залуу киног бол би өнөөдөр түнэлийн үзүүл гэрэл харагдана гэж ярьдаг байснаа бол одоо бол гэрэл бол гараад ирсэн. Өөрсдийнхөө одоо ингээд цаашаа хөгжих юм зам дээрээ бол гарч ирж байна гэж ингэж бүрэн хэлэх найдвартай болсон гэж ингэж бодож байгаа. Зах зээлийн сүмд ороод ирэнгүүт эрхэн нэгдээд хэн авьяас байна, хэнд чадвар байна, хэнд боломж байна уу? Тэр хүн кино хийх болсон байхгүй юу? Ингээд одоо маш олон кино студ бий болсон. Ингээд студ бий болоод ингээд кино хийгээд ирсэн чинь гарах газар нь одоо нэг хэрэгтэй болсон. Яг л гарах газар нь уналчихсан. Хөдөө орон нутагт кино үзүүрийн бүгд хаалгуудаа байцсан байсан. Ингээд дахиад нөгөө кино үзүүрийн байгууллага сэргсэн, кино театр сэргсэн. Currently, movie theaters such as Prime Cineplex, Urgo, Soyomb, Hunnu, Giganteng, Tengiz, and iCinema are running their businesses in Ulaanbaatar. Зах зээлийн нийгэм шилжээд кино урлагийн салбар одоо уналтанд орсон байх үед 2003 онд Германы хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдоод Солонгосын менежментийг нэвтрүүлээд хамгийн анх одоо орчин үеийн мультиплекс стандартын шаардлага хангасан кинотеатр болж одоо хамгийн орчин үеийн хамгийн анхны кинотеатр болж шинжлэн зохион байгуулагдсан. Ever since opening its doors in 2003, the Tengiz Movie Theatre receives over 800,000 customers per year, and it is one of the prime places for youth to spend their time. Кинотеатр кино үзэх соёлыг анхлан тогтоосон. Тухайн үедээ киног кинотеатрт гэдэг урайтай сурчлагыг одоо кино уран бүтээлчтэйгээ хамтран хэрэгжүүлсэн маш амжилттай болж монголчуудын одоо кино үзэх кинотеатраар үйлчлүүлэх соёлыг орчин үеийн шинэ соёлыг анх үйлчлэгэндээ нэвтрүүлж байсан. Equipped with the latest technology, Tengiz Movie Theatre presented new films in 35mm film tapes and 3D technology. For the last 10 years, the Tengiz Movie Theatre greatly contributed to the restoration of film industry in Mongolia, set a new standard for entertainment service guidelines, and was able to change the people's perspective on movie theaters. Жилдээ Тэнгис кинотеатраар гадаадын 50-аас 60 кино, дотоодын 40-аас 50 кино гардаг. Тэнгис кинотеатрын одоо хамгийн том танхим нь 425 хүний судалтай, хамгийн бага нь 27 хүний судалтай. Энэ олон янзын танхимуудад зөвхөн кино гаргахаас гадна өөр олон төрлийн арга хэмжээ зохион байгуулагддаг. Тэнгис кинотеатр Улаанбаатар олон улсын кино наадмыг жил болгон театр дээр хүлээн авч зохион байгуулдаг. Энийг одоо бахархалтайгаар дурдмаар байна. Үүнээс гадна Францын,
Америкийн, Солонгосын, Туркийн, Хятадын кино өдрүүдийг байнга хүлээн авч манай кино театр дээр тухайн орны кино соёлыг танилцуулах арга хэмжээ болж байдаг. This contributed greatly to the development of Mongolian filmmaking, and the domestic filmmakers are producing improved movies with each coming year. Монголд кино театрын тасалбарын үн ойролцоогоор $2-4 үнэтэй байгаа. Гэтэл дэлхийн бусад өндөр хөгжилтэй орнуудад $10-15 үнэтэй байдаг. Тэгэхээр гадны жуулчид Монголд ирээд яг дэлхийдээ нэгэн зэрэг нээж байгаа дэлхийн шилдэг киног дэлхийн технологиос хоцрохгүй өндөр дууд үрсний нэгтршилтаагаар хэд дахин баггүй үнээр буюу ердөө $2-4 кино үзэх ийм бүрэн боломжтой байдаг. In 2007, a new movie theater Urgo was started in cooperation with the famous Warner Bros. International Film Company. Although it started late, it had a huge impact on the entertainment service sector of Mongolia. Hollywood-ийн кино студиудтай гэрээ хийж, Hollywood-ийн кино контентуудыг шинээр нь Монголд оруулж ирж үзэгчдэд хүргэдэг болсноор кино театрын түүх дахин сэргсэн гэж ойлгож байна. With advice, management, and cooperation of Warner Bros. International Film Company, Urgo Theatre is delivering the latest content and news of the film industry. They also enforce the intellectual property law and encourage other service sectors to do so. Urgo кино театр Монгол улсад нийт 5 салбартай 5 локейшн дээр үйл ажиллагаа явуулж байгаа. 5 локейшноор дамжуулаад бид 22 дэлгэц 3300 судалтайгаар үзэгчдэд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дундаа IMAX брендийг бид 2 жилийн өмнө оруулж ирснээр Монголын кино театрын түүхэнд бас нэгэн алхам хийсэн байгаа. Технологийн хөгжлүүдийг бид нэвтрүүлснээр гар утсаараа аппликейшн ашиглаж киногоо захиалж болж байна. Facebook ашиглаж киногоо захиалж болж байна. Facebook хуудасаараа loyalty хэрэглэгчдэртэй UDSCM аппликейшн ашиглаад cashbackтэй поинтоор одоо киногоо захиалж худалдаа авч үзэж болж байна гэсэн. Сүүлийн орчин үеийн бүх платформуд дээр бид байршин Монгол улсынхаа кино театрын зах зээл дээр түүчээлэн манлайлан бусдыгаа урайлан дагуулж явж байгаа. Each of these movie theaters include arcade game centers, fast food courts, and lounges. Movie theaters are definitely one of the greatest contributors and partners of the film industry. In a way, if development of movie theaters in Mongolia can't reach world standards, it wouldn't be possible to reach such achievement in the film industry. Бид сая судалгаа харсан л да хамгийн сүүлийн судалгааг харж байхад Монгол залуучуудын үздэг кино контент үздэг хувь нь баг 80% нь Hollywood кино үздэг байсан. 20% нь Монгол кино үздэг. Монгол кино бүтээгчд маань кино театр хөгжиж салбар нэмэгдэхийн хэрээр тухайн салбар дээр одоо хүч үзэж шинэ кино контентуудыг гаргаж ирдэг болсон байгаа. Тухайн киногнод дотоодын зах зээл дээр нийлүүлэхээс гадны зах зээл рүү фестивал руу нэлээд сойдог болсон байгаа. Тэгээд өмнө нь 20% эзэлдэг байсан бол одоо бол 40% Монгол кино эзэлж байна. 60% Hollywood болон гадаад кинонууд эзэлж байгаа. За мэдээж цаг хугацаа өнгөрөх тусам бас технологиос хөгжиж байгаа. Giginta Entertainment Center opened on the 13th of August in 2015. Үүнээс асууж гисэн 2015 онд бас манайх
хамгийн анх Монголд Dolby Atmos дууралтын системийг бас танилцуулсан. Энэхүү дууралтын систем нь ямар учиртай вэ гэхээр ер нь бол 360 градус дээр бүх дууралтыг бол үзэгчдэд мэдрүүлэх боломжтой. Тухайн киноны дууралт маань зөвхөн одоо хоёр чих буюу одоо дэлгэцний араас буюу хоёр талаас дуурдаг байсан бол яг одоо хүнд зориулаад ингээ бүхэл ингээд 360 градустаас бууг бас мэдрүүлэх боломжийг олгож өгч байсан. In 2018, this theater premiered 85 foreign and domestic films. Яг хөө контентын хувьд давж үзэхэд бол манай театрт гарч байгаа одоо орлогоороо тэргүүлж байгаа хин кинонууд нь бол одоо анимашн буюу хүүхэлдэйн кино, гэр бүлийн кинонууд байдаг. Бид нар ч гэсэн аль болох энэ төрлийн киног бас төлхөө үзэгчдэд санал болгохыг хичээдэг. За насны ангиллын хувьд гэх юм бол бас манай үзэгчд маань нэг үеэ бодоход бол харцангуй бас кино театрт кино үзэж сурж байгаа болов уу гэж би бодож байна. Кино үзэгчдэд зориулсан бас нэг тийм сая кино театр үйлчлүүлэх бас нэг соёлыг түгээж байгаа болов уу гэж боддоо. За театраар яг мэдээж манай кино театр маань амралт чөлөө цаг өнгөрүүлэх одоо үйлчлэгээний байгууллага гэдгээр голцоо бол залуучууд маань л бас манай театраар хөгжүүлж байгаа. Гэхдээ бас залуучууд маань ингээд дан урдтай мөхөр бол бас үгүй юм шиг байгаа. Яг контент дагаж бас хүмүүсийн одоо насны хязгаар бас айгүй өөрчлөгдөж байсан. Around 5,000 customers come to Giganting Entertainment Center weekly. They have half-day kindergartens, game centers, coffee lounges, as well as a karaoke in their center. Дотоодын кино үйлдвэрлэгчдийн зах зээл маань бол жилээс жил өсөн одоо дэвжиж байгаа. 2018 оны үед гэх юм бол зөвхөн Монгол контент буюу дотоод кино үйлдвэрлэгчдийн театрын орлого бол даруй 8 тэрбум дэмжинд энэ тоо маань бас жилээс жилд бас өсөх хандлагатай байгаа. Хэрвээ манай контент үйлдвэрлэгчид маань киногоо илүү их чанаржуулаад илүү их сайхан кино гэдэг юм бол үзэгчд бас хүлээж авах үзэх хандлага нь маш их байна. Кино театр бол дэлгэцийн тоо ч гэсэн жилээс жилд бас нэмэгдэж байгаа. Одоо кино гэдэг чинь өөрөө уншдаг номоосоо гадна үздэг ном гэж ойлгогддог. Соён гэрүүлэх, нийгмийн сайн сайхныг өөрчлөх, киногоор дамжуулж тухайн улс орны хөгжил, соёл, түүхийг юу гаргаж болдог хамгийн одоо соёлын том хаан гэсэн үг байхгүй юу? Дамжуулж болох. Одоо жишээ болгоод одоо Солонгосын киногоор дамжуулаад Солонгосын түүхийг сурталчилж болж байгаад бид нэр кино урлагаар, кино театраараа дамжуулаад, кино уран бүтээлчдээрээ дамжуулаад Монголын түүх, Монголын соёлыг дотооддоо өөрсдөндөө ядаж түгээн дэлгэрүүлэх, цаашлаад олон улсад түгээн дэлгэрүүлэх ийм одоо хүчтэй сувг байхгүй юу? Ер нь бол бага зэвсэг гэж ойлгож байна. In this episode of our Places to Go program, we have talked about some of the movie theaters that contributed greatly to the development of the film industry in Mongolia. Now, it is up to you to discover and experience the other movie theaters yourself. We will explore even more interesting places together and introduce you to amazing things in our next episode.